хуралдаанаар нийслэлийн 2021 оны төсвийг хэлэлцсэн баталсан байна. Тодорхойлох юм бол ирэх жил нийслэл Улаанбаатар хотод татвар төлөгчдийн мөнгөөр юу хийгдэх, ямар бүтээн байгуулалт өрнөх, ард иргэдийн амьдралд бэрхшээл болж байгаа асуудлуудыг хэрхэн шийдэх, үүнд зарцуулах төсвийн мэдээлэл одоогор нийтэд ил тод болоогүй байгаа юм а. Нийслэлийн 2020 оны төсвийг 819 тэрбум 926 сая төгрөг байхаар батлаад байна. Үүнд төсвийн орлого 791 тэрбум 748 сая төгрөг. Тусламжийн орлого 28 тэрбум төгрөг байхаар тооцож баталлаа. Харин нийслэлийн төсвийн нийт урсгал зардал 366 тэрбум төгрөг байх юм байна. Харин 2020 оны төсвийн жилд зарцуулах төсвийн нийт зарлагын хэмжээ 546 тэрбум төгрөг байх юм байна. Энэ жил гэхэд одоогийн үржилсэн нөхцөл байдлаар харахад нийслэлийн татврын орлогын төлөвлөгөө бараг 300-аас 350-аас 370 орчим тэрбум төгрөгөөр тасрах нөхцөл байдал харагдаж байна. Энэ нөхцөл байдал ч гэсэн ирэх жил дээрдэхгүй юу гэдэг асуудал байна. Үүн дээр нэмээд нийслэлийн төсвөөс улсын төсөвт одоо төвлөрүүлэх орлогыг 420.8 тэрбум төгрөгөөр баталсан нь урд урдын жилүүдийнхээс ойролцоогоор 40-50% нэмэгдүүлж байна. Энэ нь бол нийслэлийн 21 оны төсвийн нэлээд хүндрүүлэх чиглэлд байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчаас өргөн барьсан нийслэлийн төсвийн нийт орлого 2016 онд 553 тэрбум төгрөг байсан бол 2021 онд 1:80 107 тэрбум төгрөг байхаар болж 2 дахин нэмэгдээд байгаа юм. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах сөрөг хүчин болсон ардчилсан намын бүлгийн зүгээс нийслэлийн засаг даргын 6 орлогчийг 2 болгоё. Харин агентлаг хилтэс нэгж орон нутгийн өмчт үйлдвэрийн газруудын дарга нарыг цөөлье. Тэдний хангамж бараа материалын зардал, эд хогшил, урсгал засварын зардлыг хэмнэх саналыг гаргаад байсан юм. Харин эдгээр саналууд 2020 оны төсөвт хэрхэн биелэлээ болсон нь одоогоор тодорхойгүй байна. Харин эрэх даваа гарагт хотын иргэд нийслэлд ямар ажлууд хийгдэх тухай дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой гинэ. Одоо бидэнд цөөхөн байгаа 100 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ихэнх нь одоо зам засвар болон урд жилүүдийн үр төлбөрийг төлж байгаа цөөхөн үлс хөрөнгө оруулалтаа яг энэ нөхөн гарцыг бий болгож автозамын хөдөлгөөнийг сайжруулах одоо нөхөн гарц, гүүрэн гарц гэсэн ийм төслүүдэд байгаа цөөхөн хөрөнгө оруулалтуудаа зарцуулахар ингэж шийдвэрлэлээ. За ирэх жилүүдэд урт хугацаанд бид гарцаагүй нийтийн тээврийн төрөл бүрийн үйлчилгээний аль нэгийг сонгож иргэдтэй одоо нийтийн тээврийн үйлчилгээг сайжруулах шаардлагатай. Үүн шаардлагатай техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулахад тодорхой хэмжээний санхүүжилтийг бид гаргаж энэ төлөвлөлт төсөллөө. Өчигдөр болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчийн 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг баталсан байна. Нэг осон дээрх 4 жилд хотод хийгдэх гол баримт бичгүүд батлагдсан гэсэн үг. Харин энэ тухай мэдээлэл одоогоор ил болоогүй байна. Мөн өчигдөр 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөө нийслэлийн өмчөөс 2021 онд ховчлох хуулийн этгээд эд хөрөнгөний жагсаалтыг мөн баталсан байна.